За, hello guys, энэ нэг бичлэгээр нэг дэлгүүртэй тоглоом тоглох гэж байгаа. Roblox дээр байдаг. За, тэгээд юу гэсэн үг вэ гэхээр тэгээд дэлгүүрийн худалдагч болно л гэсэн үг л дээ. За, тэгээд like and subscribe дараарай. За, тэгээд бичлэг рүү орцгоё. За, тоглоомд ороод ирсэн байна. За, тэгээд би нэг өмнө нэг тоглож исэн. Тэгээ бас гоё болохоор тэгээд дахиад нэг бичлэг дээрээ тоглож юм уу гэд. Тэгээ сая нэг юм бараа захиал гээд бүр албан хүчээр бараа захиаллаа. Тэгэл энийг хэлсэрээ тэгэл үнийн бичиг 75 доллараар зарж байгаа юм чинь 1 доллараар зарч 100 биш, 1 доллар гэж та 10 арай биш, 1 доллар чиг 20-оор зарч үлээ. Ингээл зарч. Тэгээ дэлгүүрээ нээ гэж байна. За, дэлгүүрээ нээ. Тэгээ нэт. Тэгээ дэлхийн өөр юм захиал. Тэгээ ч бас өмнө амар амар их мөнгөтэй бас. Энэ амар буураад байгаа юм шиг байна. Энэ бүр үнэн буурсан. Тэгээд л нэг паста, тэгээд эдрийг бүгдийг захиалчдуу 100 доллар. Гайг. Тэгээд чи кассаас бичихгүй бол болохгүй юм чи, бас касс бичнэ. Касс гэж бас нэг юм байна. Тэгээд нэгээс өөр тавиад нэг өмнө болчих. За, нэг 3.50 доллар. Тэгээд би чигэл касса бичье. За, бахан гурил авсан байна. 3 доллар 60. За. Юу санаад. За, нэг тос авсан байна. 18 доллар буцааж өгнө юм. Нэмэр. За, 10 11 18 доллар. Дахиад 3-ыг. Тэр нь боллоо. Тэгэхээр нэг хэдэн гурил 360 ингээ карт уншуулаад байвал амар уухгүй. За, гоё юм. Хүмүүс та хүмүүс тасрахгүй шүү. 42 гинэ. Пүүх. 42 90. 42 90. Хүмүүс гарч ирээд. 12 2 биш аа, 12 цэг 90. Тэгээд хэдэн нэг яваад. Бараануудаа өөрсдөө. Энэ одоо юу юм бэ? За, гурил дууссан байна. Энд үрч. Энэ ч одоо нэг болсон. Нэг цэг 90-ээр зарч. За, одоо энийг хүмүүс одоо юм хэлж байгаа юм болов уу? Яач. Аа, за. Та нар жоохон байж байгаарэ хүмүүсээ. За, энэ 3 гэж чинь. За, нэг дөрвөөр зарчдуу. За, байж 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 байж. Хүмүүс уурлах юм. Байж л та. Энэ зараа яасан. Бас шиг маш их орлох гээд хичээж штэ. Хоёр биш ээ. Хоёроор зар. За, байж байж байж, одоо очлоо очлоо очлоо. Сүртэй штэ. Идэх юм авчиад. А, эдийг харуулж өгөх юм. 1 доллар 50 өгөх. 3.50. За. Дэлгүүр маань сөрхөн 2 level мэн л те. 7.30. 30, okay. За, ингээд 7-оос 30. Аггүй шүү дээ. Яагаад нэг сонин гат чарагдаад байгаа юм. Би сая өмнөх нь хараад 7.30 гэж хараад дахиад 7.30 болов уу гэд 7.30-аар нийцэж болохгүй байх юм. За, 16 20. За, яг тааруулж өгч болохгүй. Их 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 өгч болохгүй. За. Уул нас хүмүүсээр тасрахгүй шүү. Манайх ч бас нь давгүй яваад байгаа дэлгүүр биш үү? Өөрхөн. Хөөхөн бас амжилттай яваад байгаа дэлгүүр байна. Нийтдээ нэг бараагаа дуусгачаад юу яа тий. Хүмүүсийн дэлгүүр орж харъя л та. Хүмүүс дэлгүүр яаж төгссөн байна, тэрийг бас харъя. 8 доллар, okay. Үгүй, 12 доллар. За. За, энэ баахан хүмүүс орж ирж шүү. 10 доллар. 14 доллар. За, 400 доллартай би ч бас баян биш үү. За, 4 доллар. За, манай зарж байгаа юм юу байгаа юм бэ хөр? Түр тэр нэг шинээр ирсэн юм байна. Одоо. Энийг яг хэдээр зардаг лээ? Дөрвөөр зардаг байна. 4 доллар. За, энэ яад юм бол? Аа, сандал ширээ идэх гэж болдог биш үү? Энэ юу юм? Нас юу юм? Энэ чимэглэх юм байна л та. Хаана манай боддог байсан. Okay, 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 okay. За, энэ хүмүүс бол амар очирлж байна. Өөр очирлуулад энэ хүмүүсийг. За, 2 доллар хэрэлж өгнө. Би нэг авч байгаа өмнө одоо ингээд 4 гэж бодонгот шууд гэднийг харилж өгөх байсан санаа. За, shop level маань эхлэн. 3 level боллоо. За, жидээ дэлгүүрээ нэгтүр хааж байгаа өөр дэлгүүр оръё. Би юм авч болдгоо багт. Энэ юу юм бэ? Оо, бүтэн сар гарсан байна. Кино гэж юм. Өөр дэлгүүр байдаг юм багт энд. Энэ Гэтэ манай дэлгүүрээс өөр дэлгүүр байдгүй юм шиг байна да. Тэ. Энэ серверт хүмүүс байна уу? А, би л байгаа юм. Бол олон хүнтэй сервер гэж бодсон. Тэгвэл хэдлээ байна. Компьютер дээр нэг сууж болох юм уу? Компьютер дээр суугаад захиалж болд юм байна. За, шинэ юу нэ? Энийг нэ чи 200 доллар юм шүү дээ. За, эдгээр бол бас хэцүү байна да. За, Robux юм байна. Энэс Robux. Тэгээд шинээр ирсэн. Хөргөгч байхгүй болохоор бас болохгүй. За, бид энийг захиалаад оо, өдөр дуусч байна. За, энийг сагслаад, за, ливтер дээр энийг за, 150 доллар. 150 доллараар юм захиалчихлаа. Тэс level их болж болно, их болж болно. Нэ, утсаар яадیں۔ Код хийж болд юм байна. Хүн дуудаж болох юм шиг байна. Music-ийг хааж нээж болох юм байна. Энэ л зүйл шууд ингэрч. Бараа ирсэн байна. Ингээл загиарлал өнтер явсан. Тэгээ хөргөгч амаар, хөргөгч яаж явд юм бол? Тэгэхээр энийг авчий да. Хөргөгч яаж явд юм бол? Лөө манай сах аа. Жижигхэн хөргөн хогсоо. Гадаа нь тавьчих. Болохгүй, энэ талд л тавих юм шиг байна. Зэн тавьсан. Тэгээд барааг өрье. За, бислэг юм уу, юу юм мэдэхгүй, хаана энд байсан байна. За, өрөөд. За. За, паста ирж байна. Эний өрнө. Энэ хаана? Дээр байна. За, дэлгүүр хаалтаа бол уусаа хүн орж ирэхгүй л хальта. За, ливен тас манай хүм зарж илээ. Ливен тасын дээр зарж байгаа юм байна. Байрлалын мартаад шүү. Энэ юу юм бэ? Аа, нэг шинээр захиалсан цай биш үү? Энэ ихтэй бараг лифтэн цай л байгаад байгаа юм да. 2 гэж юм. За, 3-аар тарч. 3 доллар болно шүү дээ. Энэ амар өсгөж зарж байгаа манай. Гэтэ хүмүүс аваа л байдаг л та. За, нэг яа заръя. Энэ энд байдаг те. За, хөргөгч яаж явд юм болоо? Хөргөгч авмаар байна. За, хөргөгч авмаар байх юм. За, чи ч одоо нэрээ сэлж болох юм 100 доллараар. За, энэ бол гэрэл байна. Цэцэгнүүд байна. Тавилга. Энд чинь сэтлээ болно. Хөргөгч хамгийн гол нь яаж захиалах юм бол. За, мэртэж бараг орсон. Ирсэн дэлгүүрээ нээдлээ. Дэлгүүрээ нэ. Энд хөөрхөн цэцэгтэй. За, ороод ирээч дээ. Ороод ирээч. За, энэ орж ирэх тийм. Энэ яг гурил авна, би яг мэдчих. Яг энийг авна. Сагсаа авсан. Юу авч? За, мэдгүй, хэдүүлээ кассан дээр сууя. За, гурил авахгүй мэн. 17 доллар. Юу лээ? Зүгээр 17 шүү дээ. За, 17 доллар. За, шууд 100 доллартай болчлоо. 21 доллар. Бүг. Пүү, 21 доллар юм болчихлоо. За, нэг 16 доллар. Тэгж чиг. Оо, чиний дуусч. За, ингэж тавиад. Энэ хоёр их хүн биш зүгээр. 24 доллар. Nice. За, эдээч амар авч шүү нэрээ. Тэгээд ямар ч өдөр 4 байна. Өдөр 4 дээрээ бас гайгүй явж штэ. Гэтэ өнөөс өмнө би тоглож лээсэн л да. Гэтэ бичлэгээр бол тоглож байгаагүй. Зүгээр л тоглож исэн. Тоглолт үзчихсэн зүгээр. Тэгэхэд би нэг хэдэн level нэмсэн. Нэг хоёр лөө гурван хоёр level хүргээл байсан доо. За, П 50 доллар өгсөн байна. 37 39 доллар хариулж өгнө. Энэ ямар амар, энэ зүгээр баг мөнгө задлуулж идэг л дээ. Зүгээр мөнгө задлуулснаа авчдаг. Энэ хүмүүс юм баахан хилээд их юм одоо. Тэр нь одоо сайлаад байна уу, муулаад байна уу? Тэр нэг уншвал уншихгүй шууд шууд зүгээр ингээд тоохгүй байгаад болохоор бас мэдэхгүй байна. 30 цент. Гэтэл яаж юу авах юм бол, хөрөөгч авах юм бол би тэрийг мэддэггүй. Энэ бол томсгон. Энэ бол лиценз. Лиценз. Хөрөөгч мөрөгч Roblox-аар авахгүй л дээ. Энэ биш дээ. Энэ биш дээ. Би зүгээр, за за за, энд байсан юм зүгээр хардгуу. За за, зүгээр. Нэг хийж дөө. 40 хариулж өгөх юм. Эдэргат юм бэ. Зүгээр л энэ сүртэй шүү дээ. 4 доллар. 46. Эдгээр зүгээр мөнгө задлуулад байна. Зүгээр л 50 доллар, 50 доллар тавьж байгаа нэг юм аваад, тэгээ мөнгө задлуулж идэг. Энэ ч яг бас гайгүй юм зөө. Гэтэл бас арайч тэ саний. Тэгээ бараг дуусчих юм тий. 200 доллар, тэгээд хөрөгч авч яриа хөрөхгүй. Хөрөгч чинь 375 байсан. Тэгээд зэний хаач зөө. Хөрөгч 370 байсан. Энэ дээрээс одоо авъя гэдэг яах вэ? Тэр ямар хүн суултай биш үү? Тэгээд нэг хоёр бараа захиалч. Энийг хэлэх дөө. Тэнийг л өөрөө тавьчих. За, тэгээ паста байна. Нэнч таана юм бэ? Энэ байна. За, энэ байна. За, дэлгүүр нэ хоёрхан бараатай нээсэ. За, ороод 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 үүсгэж жоохон орж ирэхгүй шүү. Гэл ороод ирээд, ороод ирээд гармаар байна. Дэлгүүр нээсэн үү? Нэг гэл. Хурдан ороод ирмээр байна. Алуулаа бүгдээрээ шаваад ороод ир, шаваад ороод ир. Үүн дээр автоматар өөртөө шууд очиж уншуулцдаг. Тэр тэгтээ хоёр Roblox-аар юм аа, 99 Robux. 7 доллар хариулж өгөх нь гэсэн чинь 10 доллар өгөх гэж байна. Гэтэ илүү өгж болт юм болов уу? Энэ дээр үзье, илүү өгж болох юм. За, тэгэхээр 7 доллар 1 цент. Болт юм биш. Энэ хүн зүр баярлаад авчихдээ. Баярлал. Баярлаад бүр хөөрөөд авчихдээ. За, 10 37 хариулж өгөх юм байна. Okay. За, 7 доллар. Тэгээ 7 авчид явчих болох юм шүү дээ. 7. Болд юм шүү дээ. Заавал 7 цэг тэг тэг гэхгүй. Шууд 7 авчиж явчих болд юм шүү дээ. За, шууд бараанууд маань дуусч байна. Тэ 46 өдр энэ бүр арай шулцсан уу? За, бараанууд ч бас дууслаа. Хамаг бараа дуусчих юм. Бүгдийг хоосолж. Слэрэ юу те? Арай арай. Сар мар яа хийж байгаа. Бүтэн сар гарцсан. За За, тэгээд энэ дэмжлэгийн өрөө дуслаа. За, тэгээд like and subscribe дараарай. За, тэгээд энэ хүртэл үзсэн хүмүүстээ баярлалаа. За, тэгээд bye.